За, сайн байцгаана уу, эрхэм хүндэт үзэгчид ээ. Тэгээд би эргэж ирлээ. Тэгээд нөгөө нэг мөрөөдлийн stand off гэдгийнхаа part 2-ыг хийхээр хүрч ирсэн байна. Гэхдээ энэ удаад бид нар бол шал өөр одоо тий шал өөр одоо зүйл угтана. Одоо би бол яг юмнуудаа аймар одоо тий аймар болгосон. Аймар сайн гэсэн үг. За, тэгээд харцгаая. Цөрөнцөн ийм болгосон юмнуудаа эдрийг бол заръя гэсэн чинь <coughs> зарж болохгүй. Тэгээд ингээд ийм дигэлтэй болсон, ийм скинтэй болсон. <coughs> Харж байгаачлан бүгд ингээд ийм стикертэй болсон. Нэг бас энэ бол байсан л та. Star Trek болгож өөрчилсөн байна. Combo use авсан байна. Энийг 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 тэгээд энэ хутга, энэ хутга, энэ хутгыг авсан байна. Сүүлд бол би яг Nemesis-ийг ингээд <coughs> craft хийсэн. Тэгээ яг 10 10-аас 10 болгоод харсан чинь нэг хэвлэгтэй унаагүй. Тэгээ буцаа зараад буцаад авсаар байгаад миний мөнгө дууссан. Энийг авсан 1500-аар. Гоё дуутай. Ингэж барьдаг. Тэгээ бээлийн нэг хоёр бээлий л байна. Уг нь зөндөө хутга байсан юм уу? Бүгдийг зараад Nameless-ийг болгосон. Тэгээд ер нь бол энэ <coughs> Nameless-ээ заръя л гэж бодож байна доо. Тэгээ нэг жоохон кейс судалт юм уу да. За, нэгийг зарсан чинь ингээл шууд 8000. За, бүх кейсээс нэг 5 5-ыг авах уу? Бичлэг маань жоохон урт болох гээд байх юм да. Тийм болохоор би бас нэг жоохон жоохныг авчий. Бүгднгээс нь 5 5-ыг. Нөгөө аймар айхтар үнэтэй мүнтэй origin-аас бол авахгүй. Тэр бол үнэхээр аймар үнэтэй. За, энэ чинээс нэг тавыг авчих та. Fable. За, энэ чинээс нэгийг аваад энэ чинээс нэгийг аваад. За, ингээл даръя да. 37 кейс. За, эдрийг нэнэ. Let's go. Sharp-аас эхэлж. Skip-ли skip-ли явч юу. Яа. Яа, за. За, шууд skip-лсэн. Daggers унгаачвал, dagger унгаачвал гоё байх юм даа уг нь. Яа, төгсөн. Йоо! Энийг унгаасан. Энэ ихтэй нэг олигтой биш юм байна уу? 983 gold. Гэтэл хутга унгаалаа. За, одоо Scorpion. Йоо, шууд анхных дээр хутга унгаачлаа. 814 гинэ. Оо. Яа, дахиад нэг унах боломжтой байсан та сая. Е. За. Би ханиад хүрсэн. Тэгээд ингээд жоохон сонин боодох шүү. Мэ. Ээ. Сая нөгөө юу вэ? Юу лээ? Ямар box лээ? Ямар case лээ? Ямар ч тэрийг сая задалчлаа. Юу ч унадаггүй. Мач. За. За, энийг сүлд нээе. Ганц байгаа юм чи. Бэли бэли бэли. Кейс ер нь бол дуусч байна. Яй. За, эргэн ирлээ. За одоо Dynasty хамгийн хоёр л үлдсэн юм байна. За, let's go. Залуу Dynasty. Ээ. Ээ. Ингэж муухай. Ингэж. Оо, арай арай. За, хамилион. Хамилион, хамилион, хамилион. Rare л унаад байгаа юм даа. За, сүүлчийн хамилион. Мэ. Ээ. За за. За, сүүлчийн case. Мэ. Карамбит, карамбит. Карамбит, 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 карамбит. Ээ, за за. За за, craft хийе дөө. Ингээд юу юм ч вэ? А, энэ өөз сонссон юм шүү дээ. Биш ээ. Тав дутуу, rare-ээс тав дутуу юм байна. Биш ээ. Өө. Май. За за. Хоёр дутуу. Пикээс хоёр дутуу. Май. Оо. Долоо дутуу. Биш ээ, саяны берил. Profit. За, долоо дутуу, долоог авчээ та. Май. <gasps> Вал. Nice. Энийг зарсан. Над StatTrak нэг байгаа юм чи. Эдрийг заръя та. Оо, StatTrak шүү дээ. StatTrak. Rare StatTrak-аас авъя та. За, энэнээс 5. Let's go. Ее. Ее. Энэ хоёрыг бол зарна. За, илүү дутуу юм үлдээгүй биз? Үлдээгүй байна. Winner. За. Энийг ийм юм байгаа юм байна. 8 ширхэг epic StatTrak. За, энэчнээс 8-ыг авчи. Аймар craft хийнэ. Lizard. За за. Legendary. 8 ширхэг Lizard аваад. Нэг ширхэг энийг авч, ороочийг авч. Май. Аа, 400. Надад байдаг лүү. Надад гэхдээ байдаг юм шүү дээ. Ямар сони. За за. Надаа энэ зүгээр Scorpion 2 шүү дээ. Түрүүн унах гэсэн унасан байх та. Магадгүй. За, нэгийг зарцгаая. За миний нэг combo иймэрхүү байдаг шүү дээ. Иймэрхүү байдаг шүү дээ. Дараагийн яг бичлэг дээрээ яг гоё combo өгсөрье гэж би бодож байна. Тэгээд энэ бичлэгийг ингээд одоо дуусгая да. За, үзсэн бүх хүмүүстээ баярлалаа. Like, sub дараад өгөөрэй. Peace out.